хамдал ээж аавтай болгодог баба. Илүү хуваах тусам илүү баба. Хуваалцхан амдалыг байртай болгодог баба. Хуваалцхан халамжийн нэг хэлбэр баба. Баба хаанхан минь чамд нос байна уу? Тиме тиме хурхан шуда дүрэн байна. Нэг ин эмцэндэ нэг ин хадагтад. Нэг ин дот бүдманд амдардаг бянцхан хүгүнд. Баба цаганхан минь чамд нос байна уу? Тиме тиме хурхан шуда дүрэн байна. Нэг ин эмцэндэ нэг ин хадагтад. Нэг ин дот бүдманд амдардаг бянцхан охин. Чамд нос байна уу? Тиме тиме гурван шуда дүрэн байна. Нэг ин эцэндэ нэг ин хадагтад. Нэг ин дот гудмунд амдардаг күг шиг ахад. Өнгө халамжлах хуалцах туслан хайлаж байгаа харуулан. Хайлах халамжлах хуалцах туслан бидний амьдралын хэлбэр. Зармин ирээдүйдээ үлдэс нэг нь бодом нэг хүмүүстэй хуалцсан.